Бөөндөө явж байна. Цул задраагүй байна. За, одоо би хэлээд өгье. Эхлээд байж тээ, юу яаж шүү. Гаш таваагийн хүрээ азрах. Гаш таваа. Гаш таваагийн хүрээ азрах. Ганцүгийн хүрээ азрах хоёр өнгөлцөн явна. Дүгрэгийн хүрэн гурвуудаа. Их тарга юм байна. Гаш таваагийн хүрээ азрах. Ганцүгийн хүрээ азрах хоёр өнгөлцөн явна. Ардаас нь Дүгрэгийн хүрээ азрах гурав явж байна. Шарга азрах дөрөв дээр явна. Хонгор хазан тав дээр явна. Бор азрах зургаа дээр явна. Өрөнгөн төрөгийн алзаас гэж. Төрөөгийн үү? Хөл ёстой ямар нэг. За, өнгөн дээр завхан сумын үеэс төрөөгийн халзаа азраг, аман гүзээ дээр ганц үхийн күрэн, Гаш таваагийн күрэн, айргийн гурвуудаар Дөргөн сумын Дүгрэгийн күрэн, айргийн дөрвүүдээр Алтайгийн шарга Дөргөн сумын үеэч. За, айргийн тав дээр бор азраг орж ирж байна. За, 6 дээр Баян жаргалын күрэн Дөргөн сумын үеэч. За, дөрөв дээр Алтайгийн шарга. За, тав дээр яваад байгаа бор азрах. Пүрэвсүрэнгийн бор азрах. Пүүжээгийн бор азрах явна. За, 6 дээр Баян жаргалын күрэн Дөргөн сумын Ерөнхийдөө тэгээ бөөндөө явж 6 7 азрах эгэнцсэн явж байна. Бодлон үжээс ажил замц байсан шүү дээ. Мандахын залуу. Энэ хэмжээнд даваа ураад шүү дээ. Нөө түрүүс шүү дээ. Юу нэг юм. За, өнгөний долоон азраг бол одоо эгэнцсэн явж байна. За, зөвдлийн амандаа Дөргөн сумын аймгийн алдарт туяач Алтайгийн шарга, аман гүзүүн дээр Төрөөгийн халзан шарга хоёр гурав дээр яваад байгаа. Гурав дээр яваа мэт юм. Сүүлийн юу Го го го. Даш таваагийн күрэн мөн үү? Даш таваа. А, Даш таваагийн аа жоохон. Ножоо соёл байсан. За, Дөргөн сумын байш Алтайгийн шарга азраг өнгөлцөө. Төрөөгийн күрэн халзан аман гүзүүн дээр Даш таваагийн күрэн гурвуудаар айргийн дөрвүүдээр Дүгрэгийн күрэн, айргийн тавдаар Пүрэвсүрэнгийн бор. За, 6 дээр Дөргөн сумын байш Баян жаргалын күрэн гэсэн ийм 6 газар явж байна. За, жоохон дарж яваарай. Зэрэгцээ. Чиглүүлэгч нь явчмаар байна. Чиглүүлэгч юу чиглэж байгаа юм уу? Чиглүүлэгч явчмаар байна. Чиглүүлэгч явж цаашаа наашаа гэж та. Хонгор алзаа гэнэ. Улаан. Аа. Цол хоёрыг. За, долоон азраг бол одоо бөөнд 6 6 нэг үлдчихлээ. Аа, тийм. А, 6 азрах. 6 азрах явчлаа. 7 азрах. Нөгөө сүүлээ шүүс 3 азрах үлдсэн. 9 азрах. За, Алтайгийн шарга, Даш таваагийн күрэн, Пүрэвсүрэнгийн бор, Улаанагийн хонгор халзан, Баян жаргалын күрэн, Даш Ганцүхийн күрэн гэсэн 6 газар бол одоо бөөндөө явж байна. Шаргаас яа шаргаас Тийм хичээлээ. ийм шаргаас юу Баш тийш нуушаа харахгүй. За, Пүрэвсүрэнгийн бор азраг одоо гурван талаар нь өнгөлж эхэллээ. За, Дөргөн сумын алдарт байж Пүрэвсүрэнгийн бор азраг өнгөн дээр аман гүзүүн дээр Дөргөн сумын байж Алтайгийн шарга. За, Ганцүхийн күрэн айргийн гурвуудаар Амар том. Одоо 3 км явлаа шүү. За, Баян жаргалын күрэн тав руу орж ирлээ. За, өнөөдөр Увс аймаг Завхан сумын хоёрын хамтран зохион байгуулсан сорилго уралдаан амжилттай зохион байгуулагдаж байна. За, Дөргөн сумын баяж Пүрэвсүрэнгийн бор азрах Соёлон азрах Дөргөн сумын хоёр наадамд аман гүзүүцсэн. За, Даштавагийн күрэн азрах аман гүзүүн дээр. За, айргийн 3 өдөр яваад байгаа Увс аймгийн Завхан сумын 100 жилийн хувьд айргийн дөрөв урдалсан Баян жаргалын күрэн азрах айргийн дөрөв дээр гараад ирсэн. За, айргийн дөрөв дээр Улаанагийн хонгор халзан, айргийн тав дээр за шарга азрах гурвал орж ирлээ. За 6 дээр хүрээ алз азраг. За өнгөний 5 азарга, өнгөний 6 азарга. За бүжээгийн бор азарга. За Пүрэвсүрэнгийн бор азарга өнгөн дээр. Таштаваагийн Таштаваагийн гүрэн хоёр дээр. Ой. Содогийн хонгор алзан 3 дээр. Цод хоёрын хонгор алзан 3 дээр. За айргийн 4 дээр Алтайгийн шарга, айргийн 5 дээр Баянжаргалын гүрэн гэсэн таван азарга явж байна. 3 дээр Таштаваагийн гүрэн, 4 дээр Алтайгийн шарга. За өнгөний таван азарга бол одоо өнгөний таван азарга бол одоо арын азаргуудаас нэлээд холзолж эхэллээ. Таван азарга тасарчлаа эхний тав. Энэ тавын хооронд бол баг та. За Пүрэвсүрэнгийн бор азарга өнгөн дээр Таштаваагийн гүрэн, Цод хоёрын хонгор алзан, Алтайгийн шарга, Баянжаргалын гүрэн гэсэн таван азарга өнөөдөр энэхүү Банжийн хүрэн азарга, Таштаваагийн хүрэн азарга, Алтайгийн шарга азарга энэ таван азарга тасарчлаа. Энэ тавын хооронд болох юм байна. Тэгээ арын азарга хол хол. Хашаа! Одоо төгсөж шүү. Одоо 3 4 км азарга талд орч. За Пүрэвсүрэнгийн бор азарга өнгөн дээр Таштаваагийн гүрэн, Сод хоёрын хонгор алзан, за Алтайгийн шарга, Баянжаргалын гүрэн гэсэн ийм таван азарга бол одоо арын азаргануудаас нэлээд холхон салсан байна. Дөрөв дээр Алтайгийн шарга, Банжийн хүрэн тав дээр. За энэ тавын хооронд. Уртаа барь, уртаа барь. За одоо барианы газар одоо нэг 2 3 км-ийн зай үлдлээ. Тэр яг хол алдгүй байж. Их байх гэж Сайн явж шиг шавсан. За бор азарга өнгөн дээр Таштаваагийн гүрэн аман гөзөн дээр Сод хоёрын хонгор алзан айргийн 3 дээр Алтайгийн шарга 4 дээр Баянжаргалын гүрэн айргийн 5 дээр гэсэн ийм таван азарга явж байна. За Завхан сумын 2 азарга, Дөргөн сумын 3 азарга гараад ирсэн явж байна. За бас Одоо бүгд л энэ цагт хурдалж байгаа хурдан азаргууд. За бор азарга бол одоо Соёлон азарга Дөргөн сумынхаа баяр наадам таман гүзүүцсэн ардтай хувьсгалт. Шарга азарга одоо хавчих азарга. За тав дээр Баянжаргалын сумын алдартай байж Баянжаргалын гүрэн азарга тав дээр явж байна. За өнгөрсөн жил Ховд аймгийнхаа Дөргөн сумын баяр наадам түрүү магнаад хурдлаад Завхан сумын 100 жил түүх 100 жилийн үед айргийн дөрөв хурдалсан азарга. Араас нь ирэх юм байхгүй. Суулгаж шахаж суулгаж болохгүй наач. Уяад туу Аргагүй шүү дээ. Завхил байхгүй, завхил болов. Наад хонгор халсан маж чи. Авыг авыг тийшээ явдаг. Хашаа! Амин ихтер, ихтер. Нэг л гэж бол хайчих. Амаараа явж шүү дээ бас. Одоо тэгээд дахиад мод сайн сайн анхааруулж байна. Бүрүүд гэж одоо чи яагаад хаяад байна? Тэр сайн хар маргаад тун сайн анхааруулж өгч. Нэг жолоо. Хашаа! За азарганы байр бол одоо хэвэндээ бор азарга өнгөн дээр Таштаваагийн гүрэн аман гөзөн дээр Завхан сумын үеэж Сод хоёрын хонгор алзан айргийн 3 дээр Алтайгийн шарга айргийн 4 дээр Баянжаргалын гүрэн гэсэн ийм таван азарга явж байна. Манай багийн юу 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 Яв. Багийн дарга зөв шүү дээ. Энэ ажил хийх. За. За урагшлаа урагшлаа. За өнгөний гурван азарга дээр чи. Энэ жил их сайн байна. Манай оюун дээр байгаа шүү дээ. За бор азарга өнгөн дээр за бор азарга бол алсыг хараад Таштаваагийн гүрэн аман гөзөн дээр хонгор Сод хоёрын хонгор алзан айргийн 3 дээр. За одоо өнгөний гурван азаргатай. За 12 азарга бол одоо явж байна. Манцхийн залуу авсан. Энэ гурвын хооронд бас шүү. Урд явна шүү. Аа нааш дараатай л. За одоо барай нэг километр 500 километр л үлдчих шиг байна. За эхний гурван азарган дунд бол одоо юу гарнаа? Байр гарна. Цаашаа цаашаа цаашаа. Яг зөв. Зам руу оруулах. Жолоо шалгаад ингээд жолоо шалгаад ирсэн адуу шаарах байхгүй. Ирээсээ заах юм За өмнөний гурван азарга бол одоо байр бол өөрчлөлтөөгүй хэвэн дээ. Сад заавал шаад. За хонгор халзан азарга аман гүзүүнд орлоо. Содбаярын хонгор халзан Таштавагийн күрэн хөрүүсрэнгийн бор гэсэн. Цаашаа хүүхдүүдээ цаашаа. Ой замаа сонго ийшээ жалга байгаа шахын дунд. За энэ дараа нь зүгээр чиглүүлэгч явсан дээр юм биш үү? Ер нь бол. Тэ. Дараагийн мөрөн дээр чиглүүлэгч явсан дээр юм биш. Тийм байна. Тий ийм олон машин моцгол тагж байгаа юм чинь тий. Тийм байна. Нэг чиглүүлэгч зүгээр явмаар. Тий, тэгмээр байна. За бороо зэрэг онгон дээр нэг дээр хонгор халзан хоёр дээр Таштавын хүр азарга гурав дээр явна. За дөрөв дээр Баянжаргалын гүрэн айргийн давдаар Алтагийн одоо орно. Одоогийн бол. Зургаа дээр очиж шүү гинэ. Одоогийн бол одоо Одоо яв. Ийш дарж ийш дарж. Хонгор халзан би дайрсан шүү. За өмнөний гурван азаргыг одоо хүүхдүүд нь тарлж эхэллээ. За бороо азарга өнгөн дээр Сод хоёрын хонгор халзан аман гүзүүн дээр Таштавагийн гүрэн гурав дээр. За жоохон дараа жоохон ийш дарж явъя. За. За ийш дарж өв. Хөндөө. Одоо юу? Одоо юу? Одоо юу? Одоо Одоо энэ яг порт энэ хоёрын дундуур гарна шүү дээ. Яа би вах мач маш шид ямар чи. За. За бороо азарга өнгөнд бороо азарга түрүүллээ. Дөргөн сумын байж хөрөөсрөнгийн бороо азарга Таштавагийн хонгор халзан аман гүзүүн дээр Сод хоёрын хонгор халзан аман гүзүүн дээр Таштавагийн хүрэн 3 айргийн дөрөв дээр Баянжаргалын хүрэн айргийн тав дээр Алтагийн шарга гэсэн ийм таван газар орж байна. Тэр хүрэн нэг. Завхны Таштавагийн дөрөв. Аа Таштавагийн дөрөв. За айргийн тав дээр Алтагийн шарга. Алтагийн шарга. Шарга орж ирсэн. Дүгрэхийн. Биш. Мөн мөн. Мөн мөн. Дүгрэхийн өрн 6. Энэ чи өөрөө явахгүй. Өө чи гараад хэсэг явлаа бас. Бас юу? Тий. Тэгж өдөрч. Оо нэг Эхний долоо азартай явсан. Тэгс эхний өмнө долоо Яриад. долоо одоор хинэ Батэнкийн уул. Оо Батэнкийн Батэнкийн уул. За.